Төрөө нэг бахан кино тоглолоо. Төрөө. Тэгээ кино тоглож байсан чинь тэгдэхгүй. Тэгээ чи одоо ингээд кино тоглоод яд чинь дуу шуудан кино тоглооч яа гэл тэгдэхгүй. Тэгсэн чинь нэг анаа отны Дугаа. Анаа отны нэг кино тоглосон чинь. Би сайн дуграад өстэй яасан гэж аа гэл үхээ үзсэн. Өөр дуу баг. Аа гэл үхээ үзсэн. Би каскадероор явсан шүү дээ. Кайс. Тэгээ каскадер Дуу шуудан кино тоглолцооч гэсэн. Би сайн дуграад өстэй. нэг мэдсэн байсан. Нэг зугаа. Дуу гарсан шүү дээ. Йоо. Цонжин явах замд байдаг. За найзын маань яг зам дээр улаан зам дээр байгаа нэг саяхан би охинтойгоо ирж ицсэн шүү дээ. За тэнд жимбиг ямар байдгийг үзүүлэе гэж дээ. Би тэд найзуудаараа бас нэг сайхан ганц хоног байгаль гэж ойрхон хоны гээд нэг ойрхон гарч яваа юм. Тэгингээ найз дээр ирээд жимбиг идээд энэ идэж шүлсийг гожуулах юм. Тэгээ би ч гэсэн ер нь бол эцснээс хойш дахиж ирмээр байсан. Тэгээ шалтгаан олдохгүй байсан. Шүлс гожуулаад бичлэг хийгээдсэн. Тэрээс ирж идээгээл одоо ингээд бид ид ирсэн байна. За иддэг хоёр хүн дагуулж ирсэн байна. Яаж идэх нь харъя да. Яа, иддэг хоёр нь. Араас иддэг байгаа. Иддэг хоёр. Хөлхний иддэг яг. Юу вэ? За эднийх хоёр хараа зүгээр магтж байгаа юм шиг заяа. Амар сэтгэлтэй. Энэ аяга маяг нь хүртэл ингээд модон тагш. Гоё зураг. Оо, өөрчлөө шүү дээ. Асуу суураас их хоёраа ч бас. Цаа хийж. Аа за. Энэ хутан мутгыг хараа шүү дээ энэ хараа. Бүр айгүй сэтгэл гаргасан. Бүх юмдаа ингээд айгүй эко. Гоё. Тэр аягаа жинхэнэ Монгол ах уу сурчилсан. Үнэхээр гоё байгаа маа. Ирж идэрээ яриад их юм аахгүй идмээр байна. Би өөр ингээд шүүс гойж шууд өөр ирэхгүй. Яг салхиныхаа доор суусан шүү дээ. Сүрхий өнөрч байна. Янзтай. А тэгээд цаа аяглаг шивгчэнтэй явж байгаа. Найзуудтайгаа сайхан биш жаргалтай шүү дээ. Одоо тэгээ юугүй тэгээд явах гэж шүү дээ. Одоо жоохон нийлж нэгдэж яа жоохон аа. Бид ид чи одоо Хар багын л одоо 30 жил үлээ. Сайгүй нөхөрлөлөө тэгээд одоо. Тагийг хаашаа шичив. За янзтай. Асуу Монгол аа. Оо, шүлс гоочсон. За. Хөөгдөг гэсэн. За мангасын амар мангар том мах орлоо. Гэж ирээд гинт ингээд орхоо найз нь урилгаар нэг жимби гэдэг гоё юмтайгаар үр шүл гож удсан ирж идмэр санагдаад. Мо хэдэн найзуудаа даа. Хоёр иддэг найзгаа авч ирсэн чи энэ хоёр Гусч ш та. чичрээ зүгээр бичлэг эхлэхээс өмнө идчих юм байна. Байж игээд байгаа доо. Өөгүй бичлэг хараад муур өнгөрөөд амар идчих. Ой, хиймэлшүүд мүдэ мултачих. Тэгээд яаж чинь зүгээр бас нэг хачир нэмжихийн үднээс инээдтэй юм ярьж байна. Намаа чи надад бүр амар хайрт. Миний өгшин сөрсөн базаа байхгүй юм чамаа хийгээд шít. Манай одоо яаж бацх вэ? Өгтлэн зодж исэн. Өгтлэн зодж ирсэн. Наач их дальжсэн юм нэг дальжгар цагаан зэрэг. Дальжгнаа хүүхэд тэр. Шанаа байдаад гэхэд ингээд тэгээ эхлээ Шот зоо гэн заа. Ондгүй. Захингууд унахгүй. Би бол ер нь за тэнд чинь 2 м 3-тай 4-тэй тийм зэргүүд Хоо бачаалан. хоо чилээ улсын ачин. Би бол бүгдийг нь унталчих гэж. Аа. Наач онохгүй. Гүрээ би байлаа. Тэгээ сүүлд их зодоод ирэхээр хөөрхөө унахаас өөр арга байхгүй. Тэгэхгүй наа чинь нахих гээд байгаа юм чи. Уг нь эхлээ гүрээсэн юм шүү дээ унахгүй. Зүртээ энэ унахгүй маань гэдэг. Тэнгүүтээ бүр арганд тасрангуудаа гөөхийг болоод. Би нэг аргыг олцсон гэж байгаа шүү дээ. Нөгөө бүсийн ярьж бариад жоохон магтчихаар наа чи өнгөрөөл. Тэм байгооц гэх. Нүд нь онгоогоод ирсэн. За найздаа хош өгчгүй шинэ хоч хэрэггүй юм уу? Аа. Яах юм бэ? Яах юм бэ? За гоё. За энэ маягаар л өнөөдөр одоо хөгжлөлөө татаж унах юм байна дөө. Энэ зүгээр нэг жишээ шүү дээ. Зөвхөн нэг нь те. Нэг л. Болоо болоо. Мянга. Дувтан чинэх юм уу? Ойлгомжтой шүү дээ. Бас нэг зүгээр хамгийн богинохон бөгөөд амархан ойнхойг нэрэл та. Нэг арангаад явж дугуйтаа нааж ганцаараа. Тэгсэн чинь нэг дүүн таарад. Юу энэ мангар тэр байх гэсэн чи. Юмгууд алан шүү. Юмгууд гэсэн алан шүү. Юу вэ? Юу? Борц гэж. Идэхнүүдээ. Бэ нэр шиг харагдлаа. Йоо бодоо. Юу вэ мангар тэр гэсэн чи. Ах гэсэн чинь юмгууд алан шүү. Сүүлд нь ойлгож яаж байгаа. Татан шүрх юм л да. Сайхан найзуудтайгаа багийнхаа найзтай уулзаагүй олон жил болсон. Тэгээд зүгээр уулзахдаа нэг худлаа тий. Уу ер нь хүмүүс чинь монголчууд агаад тахраад ууж иддэг шин. Тэр асуудлыг халаад за мэдээч ганц нэг пив бол байлгүй яг ойлгомжтой. Тэгээд за найзуудтайгаа ер нь бол тэгээд нэг шордож байгаа бас нэг зүгээр идүүлэхдээ новшин идүүлнэ, уулахдаа новшин уулна. За тэгээ эхний тэмцээн. Шивга. Шивгоо эдэлтэй тэмцээн. Энэ агаар зүсэлтийг харна гэдэг юм. Зузаан музаа зүсч вэ гэдэг байгаа байхгүй. Юу? За бооцоог нь юу яана гэсэн штэ. За ийм байгаа заа. За эхлээд шивгоо эдэлтийн тэмцээн юм заа. За шивгоо эдэд хамгийн нэгдүгээрээр 150к цал юу бооцоо. Яаж зүгээр хоосон байх юм ах уу гэд дугуйраад. Яа тий. Аас яаж идэхгүй дээ. Орой гүйлхийн нэмэр үстэй. За тэгээд дараагийн хоёр дахь тэмцээн заа. Энэ уут байгаа. Энэ уутаар яана гэж бодож байна. Энэ нэмэхгүй уутаа. За энэгээр ингээд ус хийгээд бүгдийн занг чинь одоо голын дэргийг сууж шít. За тэгээ хуруудна. Тэгтээ дөрөөлөө хуруудна. Дөрөөлөө хуруудаад нэг хүн ялагдана штэ. Нэг хүн сондгоор шожигдсон штэ. Нөгөө гурав нь аа за толгоог нь усаар услана. гэж яаж. За энэ усаа юу шүү заяа. Энэ дахиад 150к. Ингээ 300к-гийн бооцоотой. Хин ойц нь 300к кармалаа. Хүүхд мөхтүүд чихэр боо авдаг гэнэ шүү дээ. За, За. шивгоо төсөө. За, хин хоёр болох юм. За, хоёр хоёророо. За газар тэнгэртэй. Тэгээд Адилхан хоёр нь болоод. Хөөс байж байгаа. Би энийг Яа. Энэ харлаа. Аа яа. Энэ яасан гэлээ? А энэ юм баггүй. Том энэ агарт өгөөд жижигүүдийн энийг би авааш. Та надтай л өрсөлдөн шүү дээ. Тэгэл яриад байгаа хүн дээ энэ. дагарч байгаа харих. Ай биш яхаа. Бас нэг хэмжээ нь өөр болчих. Ойрцоо. Цаатаа. Агар тэрийг барь. За ийм авир. Ингээд наайда та таваацгаа. Тэр маань Энэ өөрөө хэлсэн шүү. наадах чинь маань барь. Одоо энийг ингээд Өө наадах чинь ууж. Биений хэмжээгээр авъя. Тэрийг маань авчия. Тэр хийх гэж яаж. за ба. Арай жижиггүй шүү. Энэний хажууд хараа арай жижиг. Өө Хар жижиг ялгаагүй шүү. өргөнөөр адил. Өргөнөөр хамаагүй өргөн баг чи. Тэгтээ адилхан баг. Өө за яхаа. А бэлтгэдээ яаж. Одоо энийг нь- ап гэдэг. Оо одоо энийг нь хунаа. Одоо наад тэрийг хоёр угаад тэгээд яв. Шээ. Яг саяных шиг хоёр. Барах юм уу энийг одоо. Харин тийм. Ийм амир тэнэг том юм байна гэдэг. Жижиг юм байна. За яг шудраг үүдэх юм бол яг зэрэгцэж байгаа. Ийс дайраа. За би өөр тоос айд зуцаан гэсэн шүү дээ. За тэгээд бага ярина шүү дээ тийм ээ. За бага хувааж таа. За алаа шогонод ойр. За хараа. За За миний хэвээр хамаагүй. миний хуу заанах юм байна. Өө арай арай. За Өө за за хуруу. За хуруу. Зур газар тэнгэр. Газар тэнгэр дээр за хоёр хоёр за. За. За чи ганцаараа. За чи ганцаараа. За юу? За. Юу яагаад юм? За. Аа би энэтэй үзье. За за хоёр одоо зэрэгцсэн. За За маа сайн нэг шүү. за Бид хоёр гэх юм. Тэ 1 2 3 и гэхэл идэв штэ. Байж. За. 1 2 3 и. Хөө шүтэ. Яа. Тэр явахгүй. Тэр явахгүй байх. Ой. Ингэж муухай идэхгүй шүү зарим нь. Йоо. Муухай идэхгүй шүү, муухай идэхгүй шүү. Йоо. Оо асахгүй аа за энэ шүүсүүд асах нь тодорхой. Оо гайцлаа шүү дээ. Оо за. За төрөө. Төрөө ясаа. Вогон. За үзүүл, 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 үзүүл. За үзвэл төрөө. За аль нь яасан бэ? Шууд. За төрөө яасан байна. Оо энийхийг хараа. Би амар юм. Орхныг хараа. Яг хараа дуудаа яаж. Тэг миний хараа дээр. За одоо хоёр. Минийх бүр ийм гэдэг нөө. Босхгүй шүүс асгардыг та хоёр хоёлаа харсан шүү. Тэгээд одоо яах юм гээд. Тэгээ 1 2 3 и. Хамаагүй гуйлахгүй. Гуйлахгүй төрөхгүй. Хай битүү дөөг шүү. миний хувьд амар юм. Битүү амар. 2000 таарсан юм шүү. Айгүй. Хамгийн 2000 таа. Тэгээд Энэ арай ийм дуудаа маа. Чи яаж мангасыг гүйцэх юм? Ангаагаад ам тогтохгүй шүү нараа. Ангаагаад ам тогтохгүй. Нөгөө уралдаа явж байгаа шүү. Ангаагаад ам За тогтохгүй. саналаараа бууж өгч болно. Бууж өгөхгүй гинэ. Энэ найдаа. За орхоо ялчжээ. Орхоо орхоо. Яг одоогийн байдлаар орхоо ялж байна. Ялцаа. Ялцсан ялцсан. За яасан уу? Хараад ийм Дасгалаа. За хүлээн зөвшөөрсөн. Орхоо ялцсан. За Ялцсан. Хараач. Одоо ч ялцсан байна. Нэрийг Нус нүгэмсээ хойжууд олж явсан ялал. Ингээд миний ам ангаагаад юм. Төрөө чи ер нь яаж идэ ялч юм? Би юу н амар штэ. Ууж идэхдээ уурган мөргөж. ийм амар. Төрөөлөх бас жоохон маа. Тэгээ. Миний гэсэн чинь. Хараа миний мөр ийм бомбоо. Нөгөөдөл гаргаад харъя. Нааш бүгд гаргаад. За энэ агарыг Миний хүү. Миний дутаан байлгүй. Ээ. Тайр одоо гойныг юм байна уу? энэ хамгийн нарийнх нь. Йоо. Хамгийн амар миний байсан юм байна уу? Тоос тоос. Яа. Татлаа. Яа. За. Байж хэлдэг юм байж хараа. Яа. Энэ орхоо хараа хараа. Финал финал. Адилхан л штэ. За баг адилхан л. За. За ах вэ. За нааш цогцоо За яа. байж нааш. Нааш. Тайр юу Йоо, би хараа. Ам цангаадсан ч гэсэн хурддаг шүү. За аврах шүү. Аа болоо. За За 1 2 3 и. Чи инээж байгаа хідэж. Нөгөө чи уралдаж байгаа мó хөст орхоо идэж. Яаж Шүтэ шүтэ. Худлаа асаад байна. засах шиг. Дооч. Энэ одог байна. Гой цагааны жоохон гаргадах. Сүрхээ зооч. Дууссан. за. Йоо. Yes. За зоо. Яа. Мангас гэдэг очиг тийм амархан чадахгүй байна. Ийм асуу. ой. Чи яаж мангас идэг хож авсан ер нь? Ийм болохоор. Арай чи юм шиг. За 150к. За 150. Оройс амар гүйлэх байх. Хөөш. Боцсон юм. Хэд болсон? Хэд болцоо? Хөөш. 15. Дараа нь өөр хорлох юм юу байна гэж байгаа шүү дээ. Гол нь 16. би бүх тэмцээний аван заа юу. Баяжих гэдэг. Баяж. 150 150 гээл явж гарч яваад гэнэс. Аа! 1 2 3 4. Ой, өвдгий байж байна. Йоо, би ойлгоо. Чүү. Вай. Баяж баяж. Дундороо. За. Холмооны газар яа. Ямар сайн. Вэгүү. За. За. Би чамайг дийлж Би хараач энэ. Чи Зөөлгөө, зөөлгөө. А чи намайг дийлээ, би ингээд энэ. Оо би өдөр байгаа шүү дээ. Тэр хараа би биш баахгүй. Бар бар. Байхгүй байна. Байлгүй. А, би нэг, би хоёр, 2 3 4 4 энэ 4 хараа. Гүй, би энэ хоёрыг ялаад байна шүү дээ. Би чамайг хэлдэг. А тэгвэл Чи Оогүй. За, одоо энийг яахгүй энэ ялтаа шүү хөөе. Би угаасаа ялна шүү. Нэг 1 2 3 Чи хараа. За хар. За, чи намайг зөвшөөрөө. Би хэн дагаад бид гур байгаа өстэй. Бид гур чи хамгийн сүүлд хамгийн байгаа өстэй. Тэд цаанаа тараа шууд давхар шааж. Тогодог өнийгөө. За, энийг зохгүй одоо нэг чи яллаа. нэг л үлдсэн шүү Одоо ганц. Одоо ганц үлдсэн. За. За, агарыг зохгүй бол яллаа шүү дээ наа чинь. За, 1 2 3. Надаа яга хоёр үлдэж байгаа. Чүү. дээ. Чи хамгийн алдах чи. За, байна. А байхгүй. Байлгүй гэдэг бай. Сая байсан хүн зохгүй юм чи. Шинэ яадаг. Тэрийг юм чи. Үгүй, тоор адилхан шүү дээ. За. Аа, Бай, бай. бай. 1 Хоёр юм шүү. Би 2, энэ 3, энэ 4. Бааж бааж. Оо шуушаа. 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 Үгүй. Өөш. За за. За хараа. Хараа хараа. Хараа. Би дийл, би хамгийн дөрөв энийг чи дундуур дийлж. гаргасан. Энийг дийлээ. Чи энийгээ дуус. Тэгээд Энэ байх. намайг дийлэх. Энэ одоо юутаа чи тоом надад хушаагаад байгаа. Ихэдний дараа өө. Би ялсан юм чи би Ээ. Гай шогоо төв шүү. Агарын юу лээ нэг хожигдлоо. Аливаа юм уралдаантай, наана цаанатай, амт өгтэй юм мелалгатай. Гэхдээ энэ мелалгыг би үгүй. Цуг явж байгаа амт өгс мэдж байгаа, тийм ээ. За, тэгээд Нэг тэгзээ. За, энд чам 160 заяа. За. 160 чам руу шүү. За. За, энэ дээр 140 чам руу. 10-ыг ийшээ өгөөрэй. Шивгааны мангас усны гүнж. 10,000-ын тусаалга хүмүүс 1000-аар шилж болчих. Би бас нэг юм. За, миний найз Ёндоо. Би нэг их. Ёндоо. За, миний найз Ёндоо. Ах Ёндоо. Ахын ямдаг би өгч юу. Бид нэр хоёр туу. Оо, за. Тэр хоёр ямдаг би. Андын ишиг олдохгүй, баярлалаа. Ингээд бас сайхан нэг контент Ёндоогоо хувааж. Тэ, нэг зөв сэтгэлтэй, тэ, хүмүүс бас дандаа нэг харанхуй юм харж явах тэ, ингээд бас найз нөхдөд зөв байдсан юм ээ. Биднээсийн үеийнх нь ямар байдсан юм бэ? Нэг хайрдаг, хамгаалдаг, эх оронч тэ зөв байхын төлөө бүгдээрээ нэг контент хийчихье гэж бодоод ингээд яаж байгаа. Тэгээ зүгээр нь ойлгох нь ойлгоод, яг бас нэг зүгээр байж хаар тэ нэг 5 10 цагаар шагнчий тэ, тэр ингэж ингэж бодоод ингэж байгаа шүү. Тэгээд мөнгө Баярхаад байгаа юм биш. Ууж идэ гайхуулаад байгаа юм шиг. Энэ найз маань энэ пив оруулж иж байгаа. Тэгээ зөв энерги яагаад энэ бол гарац гайгүй, энэ 3 хэдэн бараг унтаал гэсэн. Арх марх дарсан, уугаад архицсан юм бол байхгүй. 2.5. Ба нийгэм дээр хар юм гарч байгаа тий. Амь нэгтэй бай, эрүүл энх, бүгдээрээ зөв явцгаа бол тэгээд ирээдүйн бүтгэнэ. Үлдэж байгаа өөр хүүхдийнхээ төлөө бас нэг зөв чиглүүлээ, зөв юмэгээр бас дүүнертэй зөв уриалга гаргая л гэж зүгээр хичээж байгаа тийм. Тий, дар өрнө гэр бүлтэй хүүхдүүдэд зөв хүмүүжүүлчихвэл хүүхдүүд зөв өснө л гэж боддог. Тий. Бүгдээр гоё Тэгвэл биднээс ирээдүйг өөрсдөө тий. зохион байгуулж шүү дээ. Тэгээ зөв хүүхдүүдэд хүмүүжүүлсэн гэр орон зөв байхад хүүхдүүдийн суурь хүмүүжил бүгдээрээ зөв байх хэрэгтэй болов уу гэж боддог. Тэгээд дор бүрнээ хүүхдүүдэд зөв хүмүүжүүлээрэй. Зөв хайрлаараа, тэгээд утасны буруу тоглоом битүү тоглуулаараа, нэг нэгэндээ хайртай байхыг яа, өөрт нь хариуцлагыг сайн үүрүүлэх хэрэгтэй юм байна. Нөгөө дугуйч ганц өгдөг дүрэн нь шүү дээ, тий. За, 30. Чи одоо Дугуй. дугураад Худлаа. дугураад Худлаа. тоглолтог кинонд орооч гэсэн. Би сая дугураа үздэг. Зөндөө мэднэ. Аа гэл үхээ үздэг гэж. Аа, дуурсан л шүү, тэгээд болоо. Дугуурсан л шүү дээ, тий. Аа, тэгж ярих юм бол аа гэж орилж байгаа шүү. Хүн өгтөө аа орилно шүү дээ. Тааш тэрийг аваагүй л болох шүү дээ. Хамгийн сүүлд нөгөө сүлдээ босгож өгдөг юм дээр шүү дээ. Сүлдээ босгох. Нэг манжууд орж ирдэг шүү дээ, тий. Сүлдээ өрөөл аа гэл өгдөг шүү дээ. Босоогоор өгч байгаа шүү чи. Юу амар. Босоогоор өгдөг хүмүүс амар шүү дээ. Биш, та хоёр нөгөө сая яриадсэн шүү дээ. Цэрэгт яасан агарыг дарах гад яадаг гэдлээ, тэрийг нэг яриад байгаа чи. Агар дуу. Гээ, тэгэд төрөөд би бол их шанаад болсон. Чи яг хийж чанаас тоосно ер нь. Гээ, эн чинь амар цогцох юм чинь. Тэгээ сүүлдээ яа шанаад болохгүй үнжих вэ гэл аргаа олно шүү дээ. Тэг гөөхөг ярив. Тэр байх гэсэн чи яасан гэсэн чи. Таны Наа наад чи өгсөн нь мөнгөтэй байх юм. Шинэ таны бүс чи ямар амар гоё гоцоод юм одоо ямар Зодоход ирэх нэг байсан гэсэн. Намайг яг шанаадахаа ороод ирж байгаа байхгүй юу? Нисгийн шар агар аанаа нэг хотын залуу гэл ороод ирсэн чи. Хид шанаад болсон юм а. Тэгээ эхлээд би ундаг байсан юм. Биш, ундаггүй, өрийчдэг байхгүй юу? Бас нэг шазаар зугаад байсан. Сүүлдээ унахгүй болохоор давхар ахид зөхиож унгах гээд байгаа. Хотлоо болсон. Гад унаад. Бас дугаарж ундаг байсан. Тий, бас урахгүй бол худлаа шааж нэг ахаа басаад ирнэ, шааж байгаа. Гад унаад. Тэгээ дараа нь би ингээ орж ирсэн чи яг нэрээ бүсэн гоё яригдадсан байхгүй юу? Тэгээ би бүсийн таны бүс чи ямар амар гоё бүстэй юм бэ те гэсэн. Тийм байгаас миний бүсийг нэг хоёр ороотын чаа хоёлаа нийлээж барахгүй миний бүсийг. За юу гал эн чинь өөрөө азарх бас 3 дахь чаана олдсон юм чинь. Тэгсэн чинь л гоё байгаас тэ гэсэн. Таны бакал макал өнгөлгөө амар хинээр өнгөцсөн гэсэн чинь. Миний бакал макал үзүүрийг хараач. Тэгээ халанг. Огроо шатсан. Тэгээд тэгсэн хайд яваа гарын гөөх хийдий гэл. Тэр үед ч одоо 92 мянган онд чинь гөөх юм өгөж ганган байлаа ш, нэг хоошор мөр. 100-ийн гөөх юу? Тэгээд дайлуул би чинь Улаас авч явж та. Улаас. Тэгээд тэрээр сүүлдээ зодуулах шүр дайлуулчих чинь үл шин зэрэг чи одоо яах. Тэгээ нийлээд ятсан уу? Тэр чинь салахгүй шүү дээ. Одоо хүртэл салаагүй л явчих. Сүүлдээ намайг зодхоо байсан үү нэлч. Зодох байсан. Орж ирээл аграа яваа яа. Тэгээд байна байж байгаа. Эдний онжууд намайг уурлаад орох юм бол айдгүй гэж. Айдгүй. Инээгээд ороод ирэхэл алдаг байхгүй. Тийм үү? Тийм шүү. Уурлахаараа яах ч. Уурлахаараа яах ч. Тэгээ инээх юм бол тэгэл тэнэг юм шиг хүн таарснаа зөхөө явчихсан. Аа гал. Нэрээ тэрийг марчсан. Йоо, яг тэгдэг байсан байхгүй амар. Тэгээ баг ууралцсан байгаасаа л гэж боддог байсан юм шүү. Ууралцсан байгаа. Ууралдаасаа л гэж боддогсон. Тэгэл манай орот руу орж ирнэ, хүндийн орот руу орж ирэл. Тэр хотын шар зэрэг хаанаа гээл. Би байдаг чагаар гээл шагаа. Ваа, шалгал. Яагаад тэгээ заавал хотын шнэр шар гэж чамаг онлоод Гэхдээ гэсэн. цаанаасаа дахиалгатай шааж байгаа шүү дээ. Дээрээсээ юу? Тий, Бүр дээрээсээ юу? Нөгөө хинтийн цэргүүдийг жаа болох гээд. Аа. Тэгээ би ч нөгөөдлийн дарчаад болдгоо. Тэгээ энэ хотын шарыг л дарчих л гэж үзээд байдаг. Ах, би нөгөөд нь улам гялцаад байдаг. Тэг ганц дардаг байгаа. Гөөхий нүн. Нөгөө бүх төрөвснөр орж ир зодон ш намайг их зодсон шүү. Тэгэл би чинь үзээл яхал үзээл. Тэгсээр байгаа тэг яалчгүй л Гөөх нь яа. хүндтийн жаа болсон шүү дээ. Тэгэл Одоо тэгэл тэрнээс хичнээн жил юм, хэдэн жил юм би одоо? 20 26 жил. 26 жил. 27 жил. 99 он гэж. Тэгээ би чи агартай чинь юу юм? Тэргээс халагдал Халагдаж ирээл баар Тий. Тэгээд Даргон- бөөнөрөө танилцсан. даргооны хамгаалт ялна. хамгаалтанд явж байгаа. Тэгэл агартай танилцаад, тэгэл төрөөтэй танилцаад. Тий. Би чинь төрөөдөр очил. Тий, тэгэл танил. Тэгээ тэрнээс ч хойш одоо Тэгээд төрөөдөр очисон чинь төрөө чинь нөгөө тэрний дарга болсон. Тэгээ би нэг бас нэг очиад миний анд юу гэж юм. Өө агар юу гэж наашаа бид нар мантайгаа ажиллах бол гэж. Тэгэхээр би чинь бас тэр үе чинь ажил мажил хийх гээл тий бас тэр үе амьдрал хэцүү байлаа шүү дээ. Тэгээ бид тэр чинь нэг үүднэр такс макс таслан заяа. Тэгээ төрөө бид тэр мөнгө хуваадаг байхгүй. ажиллаад. Тэгсэн чинь төрөө. Үгүй, яг 50% хийдэг байхгүй. Тэгвэл төрөө бол 75% авдаг гэсэн байхгүй. Яг тэгээд пижак байж тээ. Цэнхэр ийм шар зангаа мөнгө шаас. Тэгээд талын цаашаа гээд хийчин заяа, цоолоод хийчин заяа. Тэгээд талын гаргаж пижакны кармаг цоолно шүү дээ. Бас л Тий, тэгээд талын Үгүй, ийм нэг хил шиг юм байдаг шүү дээ. Пижакн дээр. А тий. Карманд нь. Хил шиг юмных нь яг тэр дээгүүр нь ингээд цолцсон. А? Хил шиг юм сөхөөд тэр цоорох горгоо мөнгөө ингүүтээ ардлынхаа юу руу бүхснийхээ энэ хойд руу хийчихсэн. Тэгээд хилээ гаргаад ингээ хийгээд тэгээд үлдсэн мөнгөө эндээ хийдэг хөхгүй. Тий, тэр мөнгө Тэрийгээ гаргаж ийж эндээ увaan. А үлдсэн мөнгө бол бас цаана байна. Тэгээ өөрөө би ганган. Тэгэл наа чинь тэг. Би ч нөгөө юугаа ээж авар хүүхд дүүнэрээ явуулна шүү дээ, цалингийнхаа юг. Тэгэл эн чинь шинэ үнэртээ бас аваад гой гой хувц өмсөөл. Би байхгүй хотын мөртөө сайн хийцээ. Мөнгө яваад Уг нь мөнгө аваад байдаг. уулна аваад би эрдэ гой уулаад. Эн чинь 100%, 25% аваад нөгөөх нь 75%. Тий. Гүү 75 гэж би чинь. Бид хоёр чи бодолтой тухайн үед чинь одоо Таксны мөнгө гэж амар. Таксны мөнгө гэдэг чинь тэр баар шөндөө ганцхан баар байсан шүү дээ ер нь. Тайзан хөдөлдөг баар. Элит юм. Элит гээд тэр баар нь чинь Би урдлынхын чемпионст ажиллаж байсан шүү. тий. Тий. Тэг чинь би ч баг ингээл жорн руу орж мөнгө толоо. Амар болохоо ярьж байна да бурхан. Тэгээд амар гой гой гутал өмсөд ирнэ маргааш. Тий. Хамгийн үдэ гутлын одоо тэг чин Норд бэс чи дөнгөж орж ирчихсэн. Норд Амар. хамгийн амрыг авч өмсөн шүү дээ. Тэгээ би төрөөгөөс нэг амар гой Тухайн үед шүү дээ. чи 75 мянган төгрөгийн гутал гэдэг чинь амар ихгүй. 2000 тонн. Өө тэрийгээ голын хэрэг дээр заяа. Дугаа. Голын хэрэг дээр шинэ гутлачаад биднээс нэг ажиллаа орой тараад туул голын хэрэг. Үүрээр тарж Энэ стас нь түлэгцэн орж ирд нүүрэн дээр бас сони шаачиж. Би энэ түлэгцэн амар юм урс гутал баг. Урсгцсан юм яасаа хүн ал. Эй, хажуудаа тавиад унтцгаар чинь хүн аваа явчихсан тэр гой гутлын шинэ гутал. Тэгээд хөөш манай энэ чи яах вэ? Өргө залин. Өөрөө явж эхлэгүүрээс яваад дүм давид аваад өмсчөрөө гэд мөнгө өгөө явуулсан чи томцсон. Сонголт мөн. Доогуур энэ дээр би чи явж. Би энэ сонголт их муу. Өндөр тийм өмсгөрөөс гачаа. Гонгийн бороо энэ ондоо л гой гой гэж явуулаад байгаа юм шүү. Өндөр үс доошоо нэрийнх нь багтсан гоё. Битэр нөгөө Доогоор тарьж. битэр чи нөгөө наалахын 190 газар дээр Цагаан шоколад. цагаан шанхрын нөгөө Юунд явдаг байхгүй, өр баргацлах. Тэгээд энд юу яагаад. Тэгсэн чинь би гарыгаа ганц авчих. Бид тэр чинь нэг ийм 90 овцтой дотор өстэй шүү дээ. Тэгээ би нэг хийж 69 таа. 69 таа чаачаад. Өглөө өртөө. Төрөө маань стач амар гой брэндийн үнэртэй бас шаачлаа л гэж хаасан. Нөгөө чинь хурж ирэл. Энд гөр чинь ингээд нэг надад атаргаад байхгүй наа чи ямар үнэртэй бас ашиг бол гал хурж ирэл. Салаа авчдаг. Тэгээ би хариу гаргаж байгаа шүү дээ, тий. Яас их брэндлэг усан. Йоо. Гэ тэр үед одоо минийх яагаас тийм уу өмхий байсан. 69 манай дарга марга Бүгд цонхоо олгож байгаа шүү дээ. Тэгээд ингээд баг ингээд машины хажууд зогсоол дөрөв алга бүр. Би энийгээ саваа авч. Арга тэгж авдаг байсан юм. Йоо. Энэ тэгж байгаа юм чи чогийн. Ер нь их шогийн юм шүү. Одоо ч одоо хүн зохих бүр хэцүү болчихсон. Одоо Одоо өнгөрөө бүр аваа хийж хэрэгтэй. Хүнд гар өрнө гэж юм шүү. Байхгүй болохгүй. Одоо тэр үед нь гар цэцэрлээ шүү дээ. Одоо гар хүрлээ, тэгээд одоо ч тэгээд гар хүрэх гээд далдаад гарууд амар их болсон, бүр зориудаар. Чадахгүй юм байна. Сэтгэл зүрх. Тэр үед чинь зодолтой байсан. Цусаа гартал зодолтол гэртээ ороод аавдаа нэмэл зодолдог байсан л үе шүү дээ манай, тий. Чи яах гэж зодолцсон, ингээд дээрээс нэмэл зодолдог Гүй юм хүн байсан. зодлоо гэж зодуулдаг уу? Тий. Чи хүн зодлоо, хүн зод. Хүнийг хүнийг хайрлаж ээж. Тий. Хүнийг хүнээр хайрлуулна гэх тий. Тий. гэж зодуулдаг байсан. Тий. Тий. Зодууллаа гэж өөрөө дийлэхгүй байж бид нарт юу яриад байгаа юм гээл те. Яг тийм л үс. За, хайртай багийнхаа найзуудтай уулзаагүй олон жил болсон. Тэгээд яг хоо биднэрт ярьсан маш олон юм байгаа. Цаашдаа хийх олон урт зам урд зараагаад эхэлсэн. Үгүй, зараагаад гинэ. Зураагаа. Зураагаад, зараагаад. Яг хоо зараасан замыг зураатал нь явах гээд тэгээд зараасыг хэлсэн билгээ. Тэгээд энэ машины одоо Монголд яг өнөөдөр би ч 7 8 жил бензиний асуудлыг ярьж явж байгаа. Тэгээд Монголд өнөөдөр энэ октан booster гэдэг энэ маш чанартай машиныг бол одоо чанаргүй бензинийг бол үнэхээр чанартай болгож байгаа энэ ганц Монголд одоо саяхан би энийг нэвтрүүлсэн юм а. Тэгээ маш олон удаа шалгаж тестлсэн үндсэн дээрээс зарласан. Тэгээд номинд бол одоо эренгүүтэл бараг цагийн дотор дуусаад одоо эрэлт маш хэрэгтэй байгаа. Тэгээ арын хаалгаар хэдэн найзуудаа бэлгэлэх гээ. Тэгээ энэ нэг, за, энэ бол чистний гой бүтээгдэхүүн ба. Энэ бол нөгөө Case Tools Mongolia гэдэг эндээс би худалдаж авсан шүү. Би ерөөсөө үнэгүй аваагүй шүү. Үнэгүй аваагүй, худалдаж авсан шүү. Хүмүүс ч одоо ингээ худлаа энэ тэнд үнэгүй аваад реклам хийгээд их ингээд. За, ингээд Юм реклам. андтаа өгөө. Оо, за, баярлалаа. За, чи гэрлийн хэд чидийн үз. Гэрлийн гоё заяа. За, энэ октан boost. За маа. За, найздаа баярлаа. За. За, баярлаа. За. Ажил ёс нь өндөр байгээ. За, нэг Гэрлэн маань яг андтаа. За. Баярлалаа. За, энийг за энэ за. Аа, зүгээр уграа. Зүгээр уграа. Оо, наа чи бүр тасархаа тэхгүй. Энэ наваг За, тэгээд үерхэл маалтугай. Ура! Ура! Аа би Дурсана амьдралын ухааныг сэтгэл ургуулсан. ачтай. Нийлээч болохгүй гэсэн. Саяныхаа мэдсэн юм. Гал бол гал болсон шиг бол. Болсон шиг болъё. Ассан шиг асан. Унтруул унтарсан шиг. Унтарсан шиг өдрөө. За, тэгээд найзуудтайгаа зорж ирсэн, баярлалаа. Баярлаа.